За, юуны өмнө олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын мэндийг танд дэвшүүлье. За, баярлалаа. Нийт нутгийнхаа бүх эмэгтэйчүүддээ энэ өдрийн баярын мэндийг хүргэе. За, энэхүү сайхан баяр дээр чинь баяр нэмээ танд сэтгэлийн бэлэг ирүүлсэн байна. Юун түрүүнд энэхүү сайхан бэлгийг танд гардуулъя. За, баярлалаа. За. За, энэхүү бэлгийг ер нь хэнээс ирсэн гэж бодож байна? Таамаглаж байгаа хүн байна уу? Одоо байхгүй байна. Яг нөө бие биендээ тусалдаг, бие биендээ чадах чадахаараа ингэж одоо харилцаж хамтарч ажилладаг зөндөө л хүмүүс байдаг. Тэдний маань нэг л намайг баярлуулъя гэж бодсон болов уу гэж бодож байна. Ер нь нэг сэтгэлийн мэндчилгээ ирнэ гэж бодож ирсэн үү? Үгүй ээ, энэ удаа бол бодоогүй. Сая бол бодоогүй. За, тэгвэл энэхүү бэлэгтэй хамт за танд сэтгэлийн мэндчилгээ ирсэн байна. Энэхүү мэндчилгээг уншиж танилцуулъя. За. Улаан айраг хувьцат хязгаарлагдмал хувьцат компани хамт олноос эрхэм хүндэт захирал Хишигтогтохын Оюундарь танд олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах баярын халуун мэндийг өргөн дэвшүүлье. Хөө за. Таны ухаалаг удирдлага, тууштай хөдөлмөр хамт олноо ойлгож дэмждэг сэтгэл бид бүхэнд жинхэнэ удирдагч хүн ямар байх ёстойг өдөр бүр үлгэрлэн харуулж байдаг билээ. Та бол зөвхөн байгууллагын маань манлайлагч төдийгүй бидний урам зориг, итгэл найдварын гэрэл гэгээ юм аа. Таны хөдөлмөрч зориг, энэрэнгүй зан чанар нь хамт олныг нэгэн зорилгын дор нэгтгэж илүү их амжилт өөд хөтөлж байдагт бид гүнээ талархаж байдаг. Таны манлайлал дор бид хамтдаа хөгжиж улам ихийг бүтээх хүсэл эрмэлзэлтэй ажилласаар байна. Үлэмжийн сайхан энэ хорвоод эмэгтэй хүний ухаан, уян сэтгэл, хүч чадлыг илтгэн гэрэлтэн яваа танд аз жаргал, эрүүл энх, ажил үйлсэд нь улам их амжилтыг хүсэн ёо. Хүндэтгсэн Улаан айраг хязгаарлагдмал хувьцаат компани хамт олон гээд энэхүү сайхан мэндчилгээ. За, баярлалаа. Ёстой их баярлалаа. Би ерөөсөө бодоогүй шүү дээ. Сая нөгөө хэд хоног өөрөө жоохон байхгүй байсан болохоор ерөөсөө тэгэж бодсонгүй. Тэгээд энэ хэдтэй маш их баярлалаа. Үнэхээр миний сэтгэлд хүрч чадлаа. Та хэдийгээ ингэж намайг баярлуулна гэж бодсонгүй. Үргэлж бол одоо миний арын албанд бат зогсдог эмэгтэйчүүд те миний ажилчид бүгдэнд нь би үргэлж баярлж талархаж явдаг аа. Одоо та бүхнээр дамжуулаад уламжилж байна. Бүгдээрэнд нь энэ өдрийн баярын мэндийг хүргэе. Сайхан баярлацгаарай. Бүгдээрэнд нь хайртай шүү. Амжилт хүсье. За, энэхүү байгууллага анх одоо хэдэн онд байгуулагджээ? Өдгөө одоо хэдэн жил болж байна? 2000 яг бол 2003 гэж байгаад албан ёсоор бичиг өгөө авсан нь бол 2004 онд байдгийг. 2004 оноос л гэж албан ёсны бичиг баримтаа үлдээд явж байгаа. 22 жил болж байна. Энэхүү хугацаанд бас одоо маш олон ажилтан таны гар дээр бас ажиллаж амьдралынхаа гараар залгуулж байсан байх. Тэр сайхан ажилтнуудаа бас мөн одоо энэ завшааны ашиглаад баярын мэндийг. За тэгье. Хамгийн анх манайд одоо 2003 онд ажилд орж исэн манай хамаатны охин маань бас бурхан болцсон. Тэрний дараа ажиллаж исэн Отгонцэвээ эгч байна. Манай бараанд ажиллаж исэн Отгонцэвээ эгч байна. Уянгаа байна. Манай бас барааны худалдагч байсан. Манай бэр эгч Цэвэнсүр эгч байна. Тэд нар бол миний хамгийн анхны ажилчид. Тэгээд тэд нартай бас энэ өдрийн сайхан баярын мэндийг хүргэе. Бүгдээрээ сайхан баярлаарай. Тэрнээс хойшоо зөндөө байна. Бас манайд 11 жил болоод ажилласан Гантуяа эгчтэй бас энэ өдрийг баярын мэндийг хүргэе. Гантуяа эгч манайд 11 жил болоод гарсан. Одоо тэтгэвртээ гарсан байгаа. Тэгээд ер нь бол манай суманд манайд ажилласан залуучууд зөндөө ургаа байна, тэ? Нэг айлын гэхэл одоо 3 4-үлээ ах дүү нарээрээ манайд ажиллаж байсан. Бүгдээрээ л одоо өнөөдөр сайн сайхан амьдарч байна. Бүгдээрээ л хувийн бизнес хийгээл улсын алба хаах нь хаагаад ингээ ажиллаж байна. Тийм болохоор тэр л одоо үе үеийн манайд ажиллаж исэн тэ бүхэл эмэгтэйчүүдэд эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн энэ сайхан баярыг одоо баярын мэндийг хүргье та бүхэндээ. Та бүхэндээ бүгдээрээ аз жаргалтай, эрүүл энх, ажил төрөл нөхөмжтэй байх болтугай гэж ерөөе. За, баярлалаа, энэхүү сайхан ерөөлийг бас бүтээсэн байх тийм ээ. За, таны цаашдын амьдралын ажил үйлсэд нь сүү шиг цагаан дардан байх болтугай. Ажлын өндөр амжилтыг хүсье. За, баярлалаа. Мөн та хоёрт ч гэсэн бас баярлалаа. Гэнэтийн юм гэнэтийн байж чадлаа. Гоё байлаа чинь бүр ерөөсөө бодоогүй байсан. Өнөөдөр ингэж гоё баярлана гэж ерөөсөө бодоогүй байлаа. Тэгээд энэ сайхан баяр бөхчийг бид бүхэнд бэлэглэсэн та хоёрт маш их баярлалаа. Цаашдынхаа ажил хөдөлмөрт өндрөөс өндөр амжилт хүсье. Мөн дахин хэлье ажлынхаа хамт олонд маш их баярлалаа. Бүгдээрэнд нь хайртай шүү гэж хэлье. За, баярлалаа, сайхан баярлалаа. За.